За Дундгов аймаг хөгжлийн олон тулгууртай байх боломжтой. Эхний элчинд нийгмийн тулгамдсан асуудлуудыг шийдвэрлэхэд төрөөс бодлогоор дэмжих хэрэгтэй гэж орон нутгийнхан үзэж байна. Тухайн чиглэлээр засгийн газрын төлөөллөлүүд тайлбар өгч зарим талын зохицуулалтуудыг хийсэн байна. Дундговын сумдын хэмжээгээр олон жилийн өмнө техник эдийн засгийн үндэслэл нь гарсан аль эсвэл төсвийн дутагдлаас хамаарч баригдад дуусаагүй сургууль цэцэрлэг соёлын төвийн олон барилга бий. Бас зарим барилгыг өргөтөх юм уу шинээр барих шаардлага үүссэн. Тиймээс тухайн барилгуудын асуудлыг улсын төсөв болон хөрөнгө оруулалтын бусад их үүсвэрээр шийдвэрлэх хүсэлтийг Дундгов аймгийн зарим сумынхан гаргаж байна. Бид нэр хүмүнлэг сургууль эцэгхийн төлөөлөл болж би хэлж байгаа. А тэр сургууль маань болохоор гурван талт хичээлж байгаа. Тэгээ дандаа хөдөө сумдын хүүхдүүд тэгээ одоо дандаа такси барьна эцэгхийн боломжтой боломжгүй байна. 2012 онд бид соёлын төвийн 250 үнийн судалтай 1.1 тэрбум төвтөртэй соёлын төвийн барилгыг зур төсвийн хийлгээд холбогдох ёо яама агентлаг холбогдох дээд чатныхаа хүмүүс сургуульд ажиллаж ирсэн. Үүнээс хойш зур төсвийн хийгдэд 11 жил болж байна. Тэгсэн бид 24 он гэхэд энэ хоёр амьд төвтэй байж байгаа сургуулиудаа бол одоо дуусах. Энэ жилдний одоо төсөлд хөтлөгч өгнө гэдгийг бас ярьсан байгаа. Говтод байж байгаа, өндөр шилтэй байж байгаа энэ одоо соёлын төвийн барилгуудыг цаашид дуусгах мөн одоо том төхөөрөмжөөр хангах ажлуудыг би шатараатайгаар одоо бид нар бас ярьж хөөрж ингэж явсан юм шиг бас дараа дараагийн төсөлд суулгах тал дээр бас ихэд анхаарч ажиллана. Мөн Дундгов аймгийн театрын барилгыг шинээр барихад зориулж хөрөнгө оруулалтыг нь 2024 оны улсын төсөвт тусгах боломжтой гэсэн тайлбарыг ерөнхий сайд оюу эрдэнэ өгч байна. Харин Мандалгов Чойрын чиглэл хатуу хөдөлтөй автозам тавих нь зөвхөн Дундговынханд биш бүс нутгийн хэмжээний ач холбогдолтой гэж талууд үзэж байна. Хэрвээ энийг ингээ хэвтэйгээ тэмдэглэвэл товчлоо явуучуд 200 км чойр ороод ингээ заавал Улаанбаатарыг тойрж ин бүрэн хөдөлтөй хангалттай хийхгүйгээр ингээд авчих юм бол бидний ажил амьдрал тэрэн дотор ард түмний ажил амьдрал маш их өртөг хэмнэсэн зар хэмнэсэн үнийг одоо бас эргэж харсан ийм зүйл болно. Иргэдийн хувьд сумдад мал аж ахуйн бүтээгдэхүүний боловсруулах үйлдвэрүүдийг барих малчтын орлогыг нэмэгдүүлэхэд чиглэсэн бодлого хэрэгжүүлэх саналыг гаргаж байна. Бараг 100 сая мал бэлтжих тийм нутаг дэвсрэхтэй тийм заяа буянтай улс юм гэсэн шүүн Монгол улс чинь. Мал аж ахуй танд одоо тавих анхаарал халамж одоо усын яах юм бэлтжээрийн ийх юм хороо хашаагийн нийшим гэж одоо бодох хэрэгтэй. Харин сүүлийн үед арабын иргэд Дундговын зарим сумын нутгаас шонхор шувуу барих нь ихссэн. Олон машины хөдөлгөөнд бэлчээрийн газар талхлагдж байна. Тиймээс шонхор шувуу барих зөвшөөрлийн тоог багасгах юм уу? Хамрагдах нутаг дэвсгэрийн хил хязгаарыг тодорхой болох хэрэгтэй гэдгийг орон нутгийнхан сануулж байна.